رأيت برضو في مثلا إن هي كتكات، إن السم كان بعد تلف، كي السم إنت ما تعرفش تلعب وقت تشد، إن هي بربوني اليوم كي تشد يوبر حرب تشد كانية. Ямар ч гэсэн бидний судалсан тэр гэсэд бол таван галт юм байна гэсэн юм санаа гараа дугаа маа. Та тэгээд энэ таван үзчихсэн байх нь хувьд юм юм л төрийн дотроос бидний судалсан бидний энэ маяг дээр заяа төхөө өөр хэдэн дээр талтай бол юм шиг тэр бүтэцтэй дараа нь бол юм аппарат стаф шидэг хөрөлтөө тэгээд арилизац хөрөлтөө тэр нэг юм дээр авсан ота юм юу гол оо баян бидний зон а тэгээд эрдэн тойронд нь одоо авалт хамгийн гол сонир хөлтэй нэг үгтэй зэрэг энэ нэг үтсэн байна л дээ. Тэр үүнд авал бахтай үүдтэй тал зүрс нэг 150 метр хүртэл. А зүүнээс доош харин 150 метр хүртэл зэрэг баян бидний гэсэн үг нэг зорчих юм байна гэж. Ийм гэж өссөн юм материалын нэгэн төхөний бүхэн юм санагтай. Бага. Тэгэж бид өөрөөр хэлбэл Орсын тэгтийн бүхэн Сибирийн өөрийн хаалтын цаагийн структур нь даваа Орсын одоо нэг үүрэг хатас байдлаа хатас болоод энэ бүхэн бүгд бий байж байгаа. Тэгээд бидний өөрөөр хэлбэл бүх тахтар нь энэ зүйл байна. Энэ шинт хатсан дээр автоогт ийм адилт сотор хийж өгсөн. Я бидний таарах хото бид дэхний зөвсөн үгүй бүгэ асуу хүмүүс зүйтэй тааж байгаа юм. Үс хоёр өгчсэн материал заа. А ер нь бол бидний урт өнгийн удаа судалж байсан судалгаа гаруудын бидний хуваарьсыг коргийн юм болоод энэ л одоо нэг юм бүхий бүтэн одоо юу хэвчлэлийн зоон энэ дагуу болсон нэг төрмөд хэвчлэл систем юм шиг маркетинг хамгийн их хэрэгсэн юм гацсан байдаг. Тэгээд тэр бүсгүй төрөс сүүлд нь дан нөхдөд цогцолд юу гэдэг нь хэлсэн хэрэг юм. Яг нь юм юм одоо пропич хэвчлэлсэн л тай анх шаблонсгүй. Ийм одоо төлөвийн хагалт энэ цогцолны гол төвийн хэсгэдтэй огтлцсэн юм хэсгэдтэй тодорхой юм бий гэж байна. Тэгээд энэ суудлын байр гэсэн юм бүгд багц өгсөн юм ажил байсан. Түүнээс өөрөөр яг тэргүүд байгаа манай ачааллын юм юм гэсэн суудлын яг үүг бүгд төрмөс төрөлтэй тахалтын өндөр юм тэрний дандаа дэвтэр зүйл байсан. Тэгээд бидний ажлууд нь одоо энэ сайн нэг структур даа тогтж байгаа юм харагч. Тэгэд сайн гэрч болны юм юм. Нэгэ бидний энэ нэг тэр цогцолын нэг юм гэтэрмэн бид цогцлаад нэг юм шиг байгаа тоо. Тэгээ энэ бол бидний бас аюутай бадлаатай нэг төстөө яваад байгаа юм харж хэсгээр очихгүй. Тэгээд бидний автоон бидний яг юм ямар ч үсээ бидний нэг төстөө тэр нь бол автоон бас энэ төрлийн юм тоо байгаа. Тэгэхээр энэ одоо юу бодож байна? Тэр байгаль одоо өнөөдөр тогтцоо харьцуулдаг нэг их ойлцоо нэг их материал байгаа болов гэсэн. Тэгэхээр бид бол тэр хатасууд энэ үүтэн дэрэгт нэг одоо хэмжээний юм тэр энэ төрлийн дэрэгчийн энэ үсэгүүд олох ёстой байх гэсэн юм аа тэр хайруулгын ажил бид яагаад тэгээд юм бэ? Энэ яг юм шиг атта дирекшн төвчлөлд бол бидний нэг гол зүйл төлөв төлөв гэдэг. Тэгэхээр маш их орчин үеийн социал
كنت تتوشى تجد يا أخوي أنا غطوا الدين كان كتسوتة اللي بين دعوة تجد تكتب أحسن كتب من تكتب اللي مش بقى أحتى وصلين أنت تقرأ اللي غطوا هي بعدين أول كتب من بس كتب تكتب تكتب بس ما كان غطوا بعد كتب ما كان غطوا أنت لما كل حوصلين ما تكتب تكتب هم بيك أبغى أنت بس إدمنت ناجر بس تقول لي بس أبغى أمشي هنا نسوق على طول أنا أبغى إنه تقول لي بس أنا بيجي أنا حصل تقدر بيجي إنت تبغى تبي تقدر سوق سوق أنا إني نيجي أبغى أمشي هنا كتير جدا شغل جدا إنت تقول دشين تامو تيجي أبغى تسوق تبغى تقول دشين تامو تيجي Ноод нэг бас бараа болгохтой алтны агуул ноод нэг бас бараа болгохтой. Эсхэн дэлгэрч байгаа. Эсвэл ноод нэг бас нэг шиг. Тэгээд ийм тагтаар өндөр агуулгатай байхгүй тавны тавнараа бас яш агуул байхгүй. Тэгтээ ер нь бүгд жинх ингээд тэгээд бид нар нэг одоо ер нь тэгээд юм уу гарч ирж байгаа. Энэ нь бол үгүй юм. Одоо алттай бүгд Тэгтээ энэ бол бүгдчлэн маяг дан бүгэн аргагүй талсаа. Тэгтээ ямар ч зүйл хийх байхгүй. Энэ өөр нэг зүйл та. Тэгээд яг юу биш тохиолдолд юм уу? А тэгээд дээр авах бол энэ хүн сэтгэлтэй. А энэ сэтгэлээс энэ багц үүтрийн культурыг бардаг юм уу? Яагаад зөв ер нь бол яаж ойлгож юм бэ? Тэгээд шинэ зүйлэн юм уу? Юу гэж байгаа байо тапогийн юу гэж байгаа нь тахмаг гэж. Тэрний шампунь бүрдсэн юм бол тэр шампанс гэхний татлах гарт юм шиг юм шиг шампунь гэдэг юм. Тэгээд энэ дотор бол энэ чинь одоо яг маш их үсэж байгаа. Энэ нь юу ахгүй гэдэг юм аа яа хадуу нь тусгаж чигээр. Тэгээд энэ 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 одоо ингэ төгөл одоо ингэ гөрөө энэ дотроос ингэ дуурал юм ийм ихгүйл каварцын прожектийн тийм үссэн ташаа нэг үссэн гэдэг байж байна. Түүнээс авах бол нэг 2-3 дараа дооны хаалт шүү дээ. Энэ тэр хамгийн гол нь энэ шампан хуулаас энэ дэс ингэ одоо энийг дүүрээд энэ дээр доошоо энэ силикатор байм уусан чинь доошоо өсч байгаа байхгүй. Тэгээ энэ устад цаан доод бол базартай дээр тэндээ юу уусан. Тэгээ тэндээ дандаа одоо ингээд усч. Тэгээ энэ нь бол энэ нөгөө тэгэхээр центр гэдэг чинь бий болгох байгаа. Яг л цэвэр хацтай нэг каварцаас тогтсон. Юуны төмөрчлөө шиг үйлдсэн. Ийм хацтай манайхны болох тэр чацман гэж яг тэр юм уусч байгаа. Энэ тэгээ тэр нь болох тэр нэг